10 гаруй жилийн өмнө анхааруулга болон ирсэн зүйд. Үл хэлийнхаа салхитай тэр өдөр цохоор тусах намны ирэл цооширдэх мэд над руу тэмүүлж залхуу дургу зэрэг хүргэх тэрхэн агшин. Миний хүү үүдний дэлгүүр ороод 100 г урамлын тус зэлээ дээр ээж нь байгаа жахан урлаараа гой цөвөн хийж өгье гэх. Ээжийн ажихуу хэлсэн тушаал уур дургуцал хоёрыг хөдөлгөж угаас таагүй хэвтэж байсан би зүгтаан гарахын төс болж чадахгүй дуртай юм бол өөрөө явахгүй гэж өрлөөд хавар намартаа өмсдөг ганц бар бүртгээ хайгаад усангүй. Урд чүн найзуудтайгаа төглөж байхад ээж гэж нэг юм лай болж ирээд харьяа миний хүү гихтэн бөөн уур болж элдвэр хилээд хаяад гүсэн. Гэрт орж ирээд үүдний өрөөсөн хөлгүй бор сандал дээр л талиад өргсөн доо. Хаа сайгүй хайгаад усангүй. Гэтэл угаалгын өрөөнд хүүтэн вогтой усанд хуучирч муудсан нэдрүүлгэн дээр дутуу угаан орхижээ. Өмсөж байгаа хувцсыг минь юм л бол аваад угаачихна. Та ямар ядраатай юм бэ гэж хоолойныхоо бидээр орилцоход хаалгаас аван гарлаа. Ийм үед яваад очихоор амар тайван газар бол хойд байр. Ямар ч үд гүгээд очиход найзуудаас нь 1-2 нь байж л байдаг юм. Санаа амарч балгас болсон машингийн дээр элдвээ хуучилсаар нэг л мэтгэд орой бүрийн иржээ. Гинтэл яаж гарч ирсэн бүү мэд ээж хажууд ирчихсэн. Миний хүү даарчглаа. Ээж нь күртийг нь хатаачихсан май өмсч гихтэн ээжээрээ халамжлуулсан жаахан банчиг харагдахгүй гэсэндээ та ямар ядраатай юм бэ? Зайлаач гэд хөлөө. Ашгүй олон юм ярилгүй цааш эргээд явхад нь лайтай манай ээж төвхтэй юм аа гэчгээд өмнө нь ярьж байсан октын тухай яриагаар үйлчлүүллээ. Цаг нилээд орой болж гэртээ харцахаар болов. Орсны үүдэн түрүүний машин байхаар нь дээд давхрын настай өвөгийн бие муудчээ гэсэн юм бодоод орлоо. Хаалга онгорхой байх юм. Яваад ороход гэр дулаахан ширээн дээр тавтай цовын ууран савсна. Ороод ирэхэд миний хүү ирвүү гэх өдөр бүр тавтдаг үгүй. Гайхлаа. Хэлэхээр нь ууралдаг хэрнийг хэлэхгүй болохоор нь өгөхгүй болохоор нь буур уурлаа. Гинэ шатан дээр зурсан хэмжнэрийн дамжлан гарч байсан хүн ээж байна гэж бутнаад гарч гүхэд түрүүний машины арын гэрэл байр тойрон имлэгийн зүг иргэжээ. Араас нь даган гүйсээр нэг л мэдгээд сэхэн амьдралын засгийн үтэн юу болоод байгааг ч мэдлгүй 4 цагаар нь суучихч сая нэг юм имжирлээ. Намайг асуухаас уртаад уучлаарай миний дүү. Ээж нь бүтэн харуулт өгсөн. Нэг их удааргүй байна. Хит их хямрлаас болжээ. Миний дүү сэтгэлэн бариад орж уулзтаа. Уучлаарай гэв. Нүүрлүү хүнд юмар дэлсгчиг зүрх рүү хурц зүйлээр сийчих шиг ухаан балтартаж өөрөг тарих үл итгэлийн урмаар ажиллаж эхэллээ. Хаалгаар яваад ороход халцарч дутуу байрсан хумсны будагтай хатаж хусч исэн өрчгөр 2 гараа цээжэндээ давхарлан тавьжээ. Энэ л гар намайг орчлонд хамгийн анх тэрэн хайр нэрлэр турсан шүү дээ. Хөхөрч хөрсөн уруулгын чимчгэнэн байж хийн сүлийн амсаагаа эцсийн үгээ хэллээ. Нэг л мэтгэд би ирээж иглээд алхаж явлаа. Цэцэрлэгийн 2 багш зурж өнгөрөхдөө нэг нь хөөе ээжигээ өрөө гэж хэлээрээ гуйж авчгаад өөх гэж ямар уддаг ядаргаатай юм гэхэд хажуухан байсан харин тийм надад бас өртөө хүний өмнөөс амьдж байгаа юм шиг балиар юмнууд гээд зөрлөө. Хүү хүмүүсээс гадна ойр хавийн бүхий дэлгүүрт ээж өртөө ээж гэжтэй би өртөө. Ээж минь намайг өсвхий гэж хоолны юм зээлж намайг даарахыг гэж хүнээс хувцсны мөнгө зээлсээр үдээ болж. Энэ их хүрний дунд яаж хүнийг царайчилж яаж их явсныг би дааж ухаарсангүй. Алавтай юм шиг хоолыг нь голж, ажилтай юм шиг үл тоож авч гэртээ орлоо. Цэвэрхэн дулаахан хэрний хоосон. Одоо би яах вэ? Хоёр өрөөний хооронд хий алхасаар л байлаа. Угаалгын өрөөнд орлоо. Хүүтэн усанд угаахаар згсэн миний хувцнууд гараад өрөөд үзлээ. Ээж минь яаж юм хүүтэн усанд өдөр бүр миний хувцыг угаадаг байсан юм болоо. Дахин уйллаа. Ангийнхнаасаа хамгийн цэмцэрнэ гэж өнгөрч байхдаа ээжийг нэгж бодож байгаагүй дээ өөртөө дургу хөрөн шимширлээ. Одоо надад юуч байхгүй. Одоо надад хүсэлж байхгүй. Би хашгирлаа, уйллаа, өөрийгөө алгадаж, өөрийгөө зүлхий.
Ээжигээ хайрлаж чадаагүйдээ харамсаж ахаад таныхаа хүү болж төрнөө. Тэгээд би алдсан мөхний засаад сайн хүн байж таныхаа мөнхөд харилдан. Ээжээ. Хамаг ус цувраа хацар дагаа шүүс гоочж бас түтэндээ нулимстай. Энэ зүуд байж хэмжээшгүй ихээр баярлан хөвч цөөн хийн зогсох иждэг гүн очиж зөвхөрч суугаад яг л жаахан хөвчөд зүрхрэн уллаа. Өглөөс таныг бусдад бодит амьдрал байсан ээжээ. Үгээ уучлаарай. Таныхаа хийсэн бүхэнд баярлалаа. Зүудэнд минь хэлсэн эцсийн үгэндээ хүртэл та миний өмнө буруутай юм шиг уучлаарай гэж хэлсэн. Үгүй ээжээ. Та минь хүүгээ уучлаарай. Зүудэнд минь сүлэлцэн дөрвөн мөртөө хүн таньдаа зориулан уншия. Өглөө бүр үнсээ сэрээдэг ээжигээ би ундтгүй хөөж боддог байсан. Өчнөн олон гэртээ хувцас хүүтэн усанд гараараа угаахтан дуртай юм байна гэд хайхардгүй байсан. Өөдөөс нь сүрхөөр дуугүй болчоор надаас айж байна гэж бардамдаг байсан. Ээжээ таньдаа хүн хайртай 2020 он ээжтэй бичсэн цагтл.